Уйлмаар санагдаад байгаа. Hi, what's up, guys? За, сайн байцгаана уу? Бичлэгээ ерөөсөө хийж чадсангүй, бүр сандарч явсаар байгаад. Тэгээ бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр манай хотод Washington DC Ундармаа эгчийн маань Single Ladies 4 ирсэн. Энэ кино театрт болох юм байна. Cinema Art гэдэг. Өнөөрөө үзэх гээд цугласан. Одоо ингээд билетэн дээрээ очиж байна. Монголд очиод үзчихнэ дээ гэж бодож исэн чинь харин эсэргээрээ Монгол явах маань хойшилсан учраас тэгээ энд ингээд ирээд таарж үзэж байгаадаа маш их баяртай байна. Би Ундармаа эгчтэй бас уулзуулахыг бодно. Америкийн Нэгдсэн Улсын өнцөг булан бүрт суугаа бүх монголчууддаа хэлэхэд та нар маань Single Ladies 4 буюу сүүлийн анги, төгсгөлийн одоо энэхүү ангийг үзээрэй. За, тэгээд одоо хамтдаа орцгооё. За, би тэгэхэд Билетэн дээр очиж. Би тэгэхэд ороод ирсэн. Аишаа заач. Ингээд бүгдээрээ оочирлож ийн, оочирлосон юм байна. За, энэ театр юм байна. За, би ийм цэцэг wine авсан. Тэгсэн чинь цэцгээ боох гээд одоо би нэг юм авах гээд хүлээж байна. Монголоос ирсэн хүмүүс аяглаа. За, Ундармаа эгч тэнд зогсож байна. А, энэ. За, хүмүүстэй зураг авах уу? Single Ladies 4 үзэх гээд Монголд ирсэн байна. Миний хувьд бол угаасаа гурван одоо нээлтийг гурвууланг нь үзчихсэн. Дөрөв дэх одоо ангийг Америкийн Нэгдсэн Улсад бас яг нээлтэн дээр үзэж байгаадаа маш их баяртай байна. Ундармаа эгчдээ зориулж авсан цэцэг. Одоо хамтдаа аваачиж өгье. Тэгээ очиж зураг авах. Шууд влогтойгоо явж байгаа. Тийм, влогтойгоо явж байна. Жоохон ойртож байгаа. За, тэгээд дүү танд ямар ч байсан баяр хүргэе. Тэгээд улаан вайн хадгалтай гэж. Улаан вайн, улаан сандал цэцэг. Дараарай. Удаан дараарай. Энэ хотод байгаа. За, тийм, энэ хотод байгаа. Тэгээ жоохон зайтай, гэхдээ гайгүй. Тэгээ бүр өста ирнэ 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 гэж байгаа би шүү дээ. Би яг наашаа гарахдаа чамайг бодож байсан байхгүй юу? Тэгчээд би бэ гэж бодоод. Би харин тань руу холбоотойгоо мессеж бичсэн. Тэгээ тэгээд холбогдож байгаа. Тэгээ за ямар ч байсан өнөөдөр ирнэ. Тэгээд За, улаан вайн, улаан цэцэгтэй ирж байгаа. Ви ви ви. За, та санаж байгаа үстэй, угаасаа нөгөө гурван яг нээлтэн дээр би байсан шүү дээ. Тийм, тэгээд яг дөрөв дэх нээлтийг энд үзэж байгаадаа бүр аймар баяртай. Үзэж байгаа тийм. Юусэн үзэж. Чи наашаа үзэн шүү дээ. Би одоо жил гарan болж байна. А тэгээд би сая 5 сард буцах байсан байхгүй. Тэгээ хойшлоод байлаа. Дахиад 7 сард буцах гэж байгаа байлаа. Тэгээ энд ер нь бол үл буцахааргүй болоод уул нь бол очиод үзье гэж аймар бодож байсан. Тэгээд за, тэгээд сэтгэл ямар вэ? Баяр хүргэе. Баярлалаа. Би ч угаасаа ирээсэн шүү дээ. Одоо энд дөрөв дахь удаагаа уран бүтээлээ үзүүлж байгаа. Тэгээд дасаж авцаас ирсэн юм болохоор удаан хүлээж чадахгүй. Тэгээ хамгийн анхны боломжоор ирсэн. Одоо та ер нь хичнээн хотод яг хэдий хугацаатай ямар ямар Одоо ерөөсөө 25 хүртэл одоо нэг дөрвөн хотоор биш, дөрвөн хотоор. За, нэг нь Чикаго байгаа. Одоо ингээд Юта ороод тэгээд Сиэтл ороод Денвер, тэгээд Сан Франциско. Та ямар ч ойр камер хараагүй, би аягүй зүгээр ингэж явсан. Ойр ингэж та нэг оо юу юм бэ? Камер авч одоо камер харж байгаа. Аха. Жоохон нэг тийм сандралтын байдалтай юу бараг юу ороод ирэв. Өөр хүн болсон юм шиг. Тэгээ та намайг угаасаа энэ талаар мэдэх байсан. Тэгээ би одоо Монгол Чи гэхдээ нэг хэлээсэн чи би хэний чамайг чи хэнтэй байгаа чи хэнтэй байсан. Надад хэн Мадонна болохоор чамайг надад болсон гэж хэлсэн. Тэр таньж байгаа. Тэгээд би оо гэж дараа нь влог үзчихээ. Аа. Тэгээ уул нь өнгөрсөн жил. баяртай байж байгаа. Тэгээ энэ жил ингээ хойшилсоор байгаа. Одоо тийм ер нь харагдъя дөө. Тэгээ би гайгүй байгаа. Гайгүй гайгүй. Одоо тэгээ өвөл 11 сараас нааш ер нь бол ажиллаар Монгол явж байгаа. Одоо 9:30-аас кино Тийм үү? 8:30 10 дуусчих. Тэгвэл би гоё сурч юмнуудаа яриад. Тэгээд хоёулаа жоохон байж байгаа. Үгүй одоо ер нь яриа дууссан. Үгүй одоо нөгөө өөрөө өдөртөө явчихдаг болсон. Одоо биш. Хүний юм юмд орчоод өөрөө өдөртөө явчихдаг болсон. За одоо тийчээ сууж байгаа ярья. Одоо хэдний наан ярья. Ямар ч байсан кино үзэж дуусч гарч ирчихээ тэгээд ярья заяа. Хэцүү. Би яг тэнд харах байгаа байхгүй юу? Нөгөө тал нь бол гэдэлтэй. Одоо их жоохон бэлтгэл хэрэгтэй. Жоохон камерандаа дасах тий. Нүдэндээ усаа хийж. За үгүй нэгэд байвал наа чинь жижигэн штэ. Энийг самбар сайн сайн наашаа явж гарсан. Үгүй айл штэ. За. За ингээд ороод ирсэн байна. За тэгээд тухайн ерөөсөө бичлэгээ хийж явж чадахгүй. Энд 8:30-аас эхний ээлж нь орж ийн. Тэгээд одоо 9:30-ын ээлжийнхэн бид нарын баг хамт олон ингээд бөөнөрөө хүлээгээд хоол ундаа идээд ингээд сайхан байж байна. Монгол хүн юм болохоор бас айгүй гоёсон байгаа сте. Хэрэндээ л хичээлээ гэдэг шиг. Наадмаа хийгээгүй болохоор бас Монгол киногоо үзэж байгаа юм байна. Today America-д монголчууд бөөнөрөө байгаа юм байна. Тэгээд Монгол дээл өмссөн. Ямар вэ? Босож сахар би алхаж үзүүлэх үү. Гэтэ аймар юу байна? Баяртай байна. Аймар гоё юм. Би Америкт анх удаага монгол кино үзэх гэж үзэж байгаа байхгүй юу? Үзэж байгаа байхгүй юу? Тэгээ аймар гоё байна. Өөр тайван дөө. За би single ladies-д бол бүр аймар дуртай. Надад ер нь нөгөө Ундармаа эгчийн кинонуудын яг тэр мэдрэмж, яг өнгө, дуу, дүрс бүр ингээд чих сонорыг бүр ингээд дэлбэлээд байгаа юм шиг мэдрэмж өгдөг. Тийм болохоор Ундармаа эгчийн кинонд, U film-ийн кинонуудад айгүй дуртай, аймар гоё шинэ мэдрэмж авдаг. Тийм ч болохоор аймар гоё хүндлээд ингээд цагаан сарынхаа дээлийг өмсөөд ирлээ гэдэг шиг. Эндээс болохоор Сан Франциско, LA, тэгээд Seattle, тэгээд Utah гэсэн газруудаар яваад дуусах юм байна. Тэндхийн монголчууд маань бас киногоо идэвхтэй үзээрэй. Тэгээд дуусаад бас ямар мэдрэмж төрсөн, ямар санагдсан яг тэрийг нин үгүй хуваалцнаа. Тэгээд хамтдаа влогтой байгаарай. Одоо бас бичлэг хийгээгүй жоохон ер нь бол яг ингээл бичлэг хийгээл дасгаж байгаа л төсөөрчөөд байгаа байхгүй юу. Тэгээд нэг жоохон нормондоо орох гэж байгаа л болчоод байгаа. Гэхдээ аль болох яг чадлаараа чадъя одоо ингээ бичлэгээ хийгээд аваа явахыг хичээнэ. Тэгээ хамтдаа байдаг бүх үзэгчдэдээ баярлалаа. Тэгээ subscribe-а дараарай, like-а дараарай. Нэрийг нь бас хэлдэм байлээ. Тэгээ баярлалаа. Баярлалаа. Турка. Тэгээд гадаадад амьдарч байгаа, ялангуяа Америкт амьдарч байгаа монголчуудад киногоо уран бүтээлээ үзүүлэх дуртай. Яг гэвэл бид нар бүгдээрээ ингээд яг нэг кино театрт цуглаад тэгээд та нарын сэтгэл хөдлөлийг би араас чинь харах дуртай, сонсох дуртай. Бүр анх Чикагод эхний киногоо гаргахад би бүр уйлсан. Одоо бол дасчих. За тэгээ Single Ladies дөрөв кино бол цэвэр эмэгтэйчүүдийн манлайллыг тод харуулахыг хичээсэн. Цаг үе бүхэнд түүхэн бодит манлайлагч эмэгтэйчүүд маш олон байсан. Тэдний нэг нь ер нь бол миний мэдэхийн хамгийн их одоо түүхэн эмэгтэй баатартай улс бол манай Монгол улс байдаг. Тэгээд тэдний нэг нь Чингис хааны охин Түмэлүн хатны домгоос сэдэвлэж хийсэн киногоо та бүхэндээ үзүүллээ. Тэгээд эмэгтэйчүүдэд урам өгөх гэж байгаа. Эмэгтэйчүүдэд та бол манлайлагч байж чадна. Та бол хариуцлагатай байж чадна. Та бол эрчүүдтэйгээ адилхан хамтарч амьдраад, хамтдаа тэмцээд, хамтдаа хайрлаад мөнхийн хайрыг та хэд бий болгож чадна шүү гэдгийг бид нар энэ киногоороо дамжуулж хэлэх гэсэн юм аа. За тэгээд. Манай боргуулийн дүрд болохоор Майамид ажиллаж амьдардаг залуу тоглосон, Монгол залуу. Монгол хэл байхгүй. Тэгээ бид нар урилгаар авчирч тоглуулаад. Тэгээд ам барьсан байгаа. Тий. Тэгээ ингэж бид нар одоо нэлээ их хүч хөдөлмөр гаргаж урьж авчирч байгаад ингээд кинондоо тоглуулна гэдэг нь миний бас нэг юм дотоод сэтгэл байсан. Америкт гадаадад ажиллаж амьдардаг монгол залуусыгаа бас одоо бүгдийг чадахгүй маа гэхэд чадлаараа нэгийг дэмжиж тэр хүнийг бусд нь хараад урам аваасай. Урам зориг аваад яваасай гэж чин сэтгэлээсээ хүсэж тоглуулсан юм шүү. За, тэгээд та нар минь буцаад ирэхэд булаг шиг, дахиад ирэхэд далай шиг бүх юм сайхан бүтсэн, аз жаргалтай байгаарай гэж чин сэтгэлээсээ хүсье. Баярлалаа. Уйлмаар санагдаад байгаа. Би сая киноны голоор зөндөө уйлж байгаад гарч ирлээ. Тэндээс намайг шоолоод. Йоо. Уйлмаар байх юм. За, жоохон тайвшраад, ямар тийм юм бэ? За, хамгийн түрүүнд Single Ladies-ийг хийсэн хамт олонд бүгдэнд нь бүр маш том халуун баяр хүргэе. Бүр ямар их гайхалтай хөдөлмөр вэ? Ямар их гайхалтай цаг хугацаа, ямар их хөрөнгө вэ? Бүр тэнийг би зааж байгаа. Би ингээ уйлахаараа үгээ идчихдэг байхгүй нэг юу гээд байгаа нь мэдэгдэхгүй л гэдэг. Бүр маш гоё кино болсон байна. Уйлмаар байна гэдэг. Бүр үнэхээр эхлэл ба төгсгөл гээд бүр ямар аймар жинтэй хийсэн юм бэ? Бүр Ундармаа хичээ бүр тусгаалan баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? Ямар гайхалтай юм бэ? Тэр баг хамт олон нь ямар мэдэхгүй бас хүний нутагт байхаар яг авах мэдрэмж нь бас арай ондоо байдаг юм шиг байна. Илүү хоёр дахин, гурав дахин нэмэгддэг юм шиг байна. Бүр уран бүтээлчдэд ялангуяа хамгийн том баяр хүргэе. Тэгээд энэ гайхалтай уран бүтээлийг дэлхийн өнцөг булан бүрт суугаа бүх монголчууддаа хүргэх гээд хичээгээд нэрийгээд явж байгаа Ундармаа эгчээ танд та баяр хүргэе шүү. Маска хийч. Бүр халуун баяр хүргэе. Үнэхээр бүр ингээд сэтгэл хөдлөөд дунд нь хэд ч уйлав, хэд ч инээв. Тэгээд ерөөсөө яг нөгөө төсөөлөөгүй тийм гоё мэдрэмж байлаа. Маш их баяртай нь одоо манай энд аймар цагтай юм шиг цаг оргицсан. Манай энд би сая харахад шөнийн 11 цаг 40 минут болж исэн. Тэгээд яг 2 цагийн 2 цаг за цаг 50 минут орчмын бүр үнэхээр гоё он цаг хугацаагаар аялуулсан маш гайхалтай уран бүтээл болсон байна. Тэгээд баярлалаа. Тэгээд та нарыгаа ч гэсэн монголчуудыгаа ч гэсэн бас Single Ladies 4-ийг заавал үзээрэй. Тэгээ эхлэл ба төгсгөл хамгийн гайхалтай байлаа. Тэгээд чихийг маань, мэлмийг маань нялаасанд маш их баярлалаа. Тэгээ Монголоо маш их саналаа. Бүр гэртээ харимаар.